асуулт тодруулах юм байх. Төрийн албан тухай хуулинд өөрчлөлт оруулад төрийн үйлчлэгээний албан хаагчийг төрийн захиргааны албан хаагчтай дүүцүүлэн тооцох юм хуулийн заалт хэрэгжсэн, батлагдсан гэ танах төрийн үйлчлэгээний албаг төрийн захиргаатай дүүцүүлэх энэ журмаа батлсан байна. Энийг одоо та бүхэн яагаад ингэж би бол араа жаахан эргэж харах шаардлагатай үгүй юу гэж бодоод байна. Араал төрийн үйлчлэгээний албан хаагчийг төрийн захиргаатай ажилтгахтаа ангил зэрэглэлийг нь араа доогуур л одоо тогтооцсон гэж байгаа та бүхэн байна. Одоо яамны сайд ирэх асуудлын хүрээнд ажиллаж байгаа эмнэлгийн дарга ч юм уу дээд сургуулийн захирал эднэрийг зөвхөн төрийн захиргааны албан хаагчтай ажилтгахтаа зөвхөн ахлах төлөвлөлтэй ажилтгсан байх шээ. Тэгэхээр одоо бид нар чинь энэ ажилтгахдгийг чинь гол давуу тал нь төрийн захиргаанд бас төрийн үйлчлэгээнд ажиллаж байгаа өндөр боловсрол мэдлэг дадлага туршлагатай хүний төрийн захиргааны албан тушаал дүүцүүлэн авах ихлээр та бүхэн энэ ангил зэрэглэлийг нэг доогуур тогтоосон учраас бидний энэ нөгөө хүсэл биелэх сонирхол бол бас хангахтаж яг хүндрэлтэй болчиход байна л да. Сайд ирэх асуудлын өрөөнд ажиллаж байгаа эмнэлгийн даргаыг төрийн захиргааны албан тушаалтанд адилтгахтаа зөвхөн та бүхэн ахлах төлөвлөлтэй адилтгаад ингээд журам гаргачих. Тэр одоо ахлах төлөвлөлтэй адилтгах шиглаа чинь эрхэлсэн төлөвлөл үү яамны газрын дараагаар л нэг дүүцүүлж нэг хүн авал авахар л ийм л хязгаарлагдмал. Саан нөгөө тэргүүн төлөвлөл үү нэг агентлогийн дарга төрийн нарийн эднэрт бол тэр харьяа газарт ажиллаж байгаа төрийн үйлчлэгээний албан хаагчдаас хүн одоо тэр мэрэгжил боловсрол дадлага туршлагаар нь харгалзаад дүүцүүлэн тооцож энэ тэргүүн төлөвлөлт хүн авах боломжгүй болчиход байна л. Энийг яагаад одоо дарга нар төрийн албаны зүйл ингэж доогуур дахлах төлөвлөлтөд адилтгах вэ? Энийг та бүхэн одоо болж гэнэ гэж одоо үзэж байгаа мó. Хэрвээ шаардлагатай бол цаашид одоо энийг бас яахан эргэж харах юм одоо боломж байх уу гэдэг нэг асуудал. Хоёр дахь асуудал нь ковидын үйл хүчингүй болсон. Ковидын үйл хүчингүй болсон толботоогоор ковидын үйлээр томлогдсон асар олон хүн чөлөөлөгдөж байна. Орыг нь одоо төрийн албаны зөвлөлд тодорхойлт ажлын байны захиалга өгөөд сонголт шаардуулж явуулчлах шиг байна. Гэхдээ танад хуулиар олгосон ирэх байна уугүй юу? Хараатай та бүхэн байна. Төрийн албан хаагчийн ажлын байрны сонголт шаардлага зарлчихад тэг хугацааг юуг сонголт шаардлагатай хойшлуулад байх юм. За зарим тохиолдолд нь бүр тестийн шалгалтыг авцаатлан хойшлуулчаад идэрэ байхад энэ одоо ойшлуулж байгаа чинь одоо төр ойшлуулад байгаа асуудал байна уу? Гүйл одоо энэ сонголт шалгалтаа хүчингүүд болгоод байгаа юм. Тэгээ төр албаны хуулиар та бүхэнд энэ сонголт шалгалтыг зарласан бол бүр одоо шалгалтаа аваад эхэлсэн бол хойшлуулдаг хүчингүү болгодог ирэх байгаа юм уу? Ягаад ингэж үзмжээр юм шиг ингэж энэ төр албаа хагчдын сонголт шалгалтын асуудал төр албаны зүйл хандаад байгаа юм бэ? Ийм одоо та бүхэнд одоо хуулийн олгосон ирэх байгаа юм уу? Энд дэр нэг тодорхой хариулт өгөөч. Ингээ хойшлуулад байгаа чи хойшлуулад байгаа юм уу? Тэр одоо бүртгэлийн цуцалж хүчингү болгож байгаа юм уу? Тестийн шалгалтыг авсан авчихсан атлаа өчигдөр 2-3 газрыг бас хойшлуулсан байлээ шүү дээ. Энд чи хойшлуулж байгаа юм уу? Бүр хүчингү болгож байгаа юм. Ийм одоо боломж хууль их зү болон тавханд байгаа юм уу? Ягаад ийм асуудлууд явагдаад байгаа юм бэ? За хэлж байгаа асуудалтай шууд холбоогүй ч гэсэн дуустал асуулглаа. Тэгээ төрийн албаны зөвлөлийн асуултаар жич тодорхой хариулт өгч гэдэг. Энэ ёс зүй хэлж байгаа хуультай шууд холбоогүй юм байна. Гэхдээ энэ ёс зүйн хуулийн талаар биш, өөр хуулийн хэрэгжилтийн талаар төрийн албан зөвлөлийн тайлбар хэлцэхэд та энийг асуух хэрэгтэй байж. Тэр үе та оролцсонгүй. Тэгээ энийг сайн тодорхой яг нөгөө салбарынхаа төв үндэстэй холбоотой асуудлыг төрийн албан зөвлөлтөд жич сайн харилц, тийм ээ. За гонгорын дамд нь юм гэж. За төрийн албаны ёс зүй шалгаруулалттай холбоотой хууль зайшгүй хэрэгтэй болчиход байгаа маа.